За энэ хуулийн төсөл бол дэмжиж байгаа орж ирэх одоо зүй ясны цаг хугацаанд болсон. За манай монголчууд бол энэ дэлхий дээр одоо төр төсний агуу их уламжлалтай ийм ард түмэн. Төрөө дээдэлдэг, төрийнхөө сүлд соёмбоо дээдэлдэг ийм одоо сайхан уламжлалтай ард түмэн. За энэ одоо уламжилж гисэн одоо байгаа. Тэгтээ харьцангуй одоо бас багасаад байгаа. Энийг бол бид хүмүүс бүгдээрээ мэдж байгаа. Одоо нэг сайхан төр зүтгэдэг сайхан төрийн хар хүн, ноён нуруутай хар хүмүүс, хар хүн гэж ярьдаг тийм ээ. Ийм хүмүүс маань үнэхээр цөөдлөө, цөөхөн боллоо. Ихэнх нь ингээд авилга албан тушаалын янз бүрийн юмд холбогдсон гэсэн нэр зүйлдтэй ингээд ийм зүйлүүдээс болоод энэ төрийн албаны маань нэр хүнд үнэхээр одоо шалан дээр очичод байна. Тэгэхээр энэ өнөөдрийн орж ирж байгаа асуудал бол энэ төрийн албан хаагчдын одоо ёс зүйн тухай асуудал. Тэгээд дээрэс нь энэ тэдгэрийн дагаад энэ төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах энэ асуудал яригдаж байна л да. Тэгэхээр ёс зүй гэдэг бол бид нар бол уг нь манай ард түмэн чинь одоо хүүхдүүдээ бүр бага наснаас эхсүүлээд ингээд ёс зүйтэй, хүмүүжлтэй одоо тийм уламжлалаар хүмүүжүүлж ёс зүй суулгадаг гэсэн. Ичих нүүртэй байлгадаг гэсэн. Одоо өнөөдөр бол ер нь энэ асуудал нэлээд одоо хүнд болчиход байгаа. Тэгэхээр энэ одоо хуульчилж оруулж иржиж энэ асуудлыг тодорхой хугацаанд авч явах нь зөвөө гэж ингэж бодож байгаа. За тэгээд төрийн албан хаагчдыг аваад үзэхээр бас ёс зүй муутай. За дээрэс нь одоо энэ ажлын ур чадвар асар муутай. За тэгээд бас мэдлэг ур чадвар муутайгаас болоод ч тэр юм нэг тийм их замтай ч юм уу юм хашиж байгаа төрийн албандаа сэтгэлгүй хандаад байх гэсэн ийм асуудлууд бол түгээмэл байна. Тэгэхээр энэ өнөөдрийн хувьд бол цагаа олсон байгаа гэж ингэж ойлгож байна. За энэ донд энэ төрийн албаны зөвлөлийн дэргэд энэ ёс зүйн зөвлөлийг байгуулъя гэдэг. Энэ зөвлөл нь ер нь ямар бүрэлдэхүүнтэй байх юм? Ямар улсууд ингээд энэ зөвлөлд нь орох юм бэ? Тэгээд эндээс л бас асуудал эхлэх болов уу гэж ингэж бодож байна. Одоо дэлхийн улс орнуудад бол энэ ёс зүй бол бүр бараг хууль дүрм журмаасаа дээгүүр тавигдсан. Ёс зүй зөрчиж байгаа хүмүүс нь бол өөрсдөө уучлалтаа гуйгаад хариуцлага хүлээгээд ингээд явчихдаг. Тэгэхээр манайд бол энэ асуудал бол бүр байхгүй. Өөрөө сүүлийн үед маш олон асуудал яригдаж байгаа. Тэгэд өөрсдөө уучлал гуйгаад ингээд хариуцлага хүлээж байгаа хүмүүс бол лав харагдахгүй. Төрийн албаны энэ асуудал дээр намжирхал улс төрчлөлт бол замаа алдсан шүү дээ. Одоо төрийн албаны зөвлөлийнхэн байж байгаа 2012-16 оны хооронд ажилд орсон хүмүүсийг бүр ажилд орсон огноогоор нь хамарглан халт явуулсан. Тэгээ тэрний ард тал дээр бүрдүүлсэн энэ төрийн албан алба одоо данхар ажиллаж чадахгүй нь гэдэг энэ шөөмжлүүд ингээд их яваад байгаа. Одоо энэ юун дээр төрийн одоо янз бүрийн албаа хаагчуд, бүх шатны албаа хаагчуд, за дээрэс нь төрийн үйлчлэгээний албаа хаагчд энэ төргээд энэ бүх хүмүүс л энэ дотор энэ ёс зүйн асуудал дээр бол орох ёстой. За дээрэс нь бас энэ ёс зүйгүй юм шиг ажиллаа хийх чадваргүй байгаад байгаа энэ асуудал дээр нь бол энэ төрийн алба хаах хүн одоо олдхоо байлаа шүү дээ. Авж байгаа цалин одоо бүр доллар шилжүүлээд бодохоор одоо ямар цалин аваад байгаа. А дээрэс нь тэр хүнс хоолнд ар гертэ бас яаж зарцуулах юм тийм ээ. Тэгэхээр энэтэй холбоотой бол бас асуудлууд байна. Тэгэхээр төрөөний тэр За хэн хариулах вэ? За, Багман Мөгийн Батэрдэн гэж хариулъя. За баярлалаа. Тоон гүшүүний асуултанд хариулъя. За энэ хуулиар бол төрийн албаа хаагчд ёсны асуудал эрхүүгээ эдгээ түүний бүр эрх гээд залц зүйл залдаруулад өгсөн байгаа. За таны асууж байгаа зүйлийг бол 10 дугаар зүйлээр зөвсүүлээд өгсөн. Төрийн албаа хаагчийн ёсны асуудлаар ёсцэн хороо түүний бүр эрх гээд энэ бол төрийн албаны зөвлөлд одоо анхны хуулийн зүйлсээр бол тусдаа бий даасан төрийн албаны зөвлөлтөд энэ тэнцвэр зэмзээний ийм одоо хороо байгуулахаар яригдж байсан. Тэгээд энэ хуулийн одоо төсөл боловсруулах явцд бол төрийн албаныхаа зөвлөлийн дэргэд
байгуулъя. А гэхдээ одоо бүрэн бие даасан хараат ус байдлаар ажиллах ийм эрх хэмжээг нь олгож өгөө гэж ингэж хуульчилж өгсөн байгаа. За сайжлах юм бол энэ төрийн байгууллагын томилох эрх хүхэ албан тушаалтны эрх хэмжээг тодорхой зааж өгсөн. Энэ ёс зүйн зөвлөлийн үйл ажиллагаад бол төрийн байгууллагын томилох эрх хүхэ албан тушаалтны эрх хэмжээг зааж өгсөн. Өмнөх хураагтаас үзэх юм бол тэр төрийн бүх шатнд ажил албан тушаалд хариуцж байгаа хүмүүсийн одоо талд үйлчилдэг гэдэг юм уу? Тэр талаасаа зөвхөн албан хаагчтайгаа ёсоо хариуцлага ярихаас биш, тэр албан тушаалтантай хэн хэрхэн хариуцлага дооцох юм бэ гэдэг асуудал нь бүрхэг байсан. Энэ зүйлийг одоо ойлгож өгсөн байгаа. Тийм учраас энэ томилох ихгүй албан тушаалтны эрх хэмжээг зааж өгсөн. За байгууллага одоо 25-аас дээш ажиллагчтай байгууллага болгон ёс зүйн зөвлөлүүд байгуулна. Тэр нь одоо өөрөө бүрэн бие даасан хараат усаар үйл ажиллагаа явуулна. Тэр дараг удирдлагаас бол ямар нэгэн байдлаар хараад биш. Нийт ажиллагчдийнхаа одоо хурлаас санал авч ээж, итгэл дааж ажиллах хүмүүс төр ёс зүйн зөвлөлд орно. Ёс зүйн зөвлөл өөрөө хуралдаж одоо ахлах хүнээ дараа сонгож ингэж явах. За тэгээд энэ гомдол мэдээлэл гарах түүний хянан шийдвэрлэхтэй холбоотой асуудлыг бол айл болохоор нэгдүгээр тул бол ёс зүйн зөрчилд тэр хариуцлагаас мултрах тийм орон зай үлдэхгүй байхыг эрхэмлсэн. А нөгөө талаараа хин нэгнийг хэлбэдүүлж хариуцлага тогтоох, тооцох, ямар нэгэн одоо стрийн за босод атхаг ховийн ийм эрх ашигтай үднээс хин нэгнийг хэлбэдүүлэх хариуцлага тооцох энэ зүйлүүдийг нь хааж өгсөн. Ийм зөвсөлтүүдийг хэлсэн. За тантай бол санал нэг байгаа. Мэдлэг уржил чадварын зэрэгцээгээр энэ ёс зүй хальсаа хандлах энэ хариуцлагын асуудлыг давхар одоо авч үзэхгүй бол үнэхээр болохгүй байна. Нийтлэг энэ улс орнууд төгссөн, парламент ялсан, төгссөн, төрийн албан одоо ёс зүйтэй болж төлөвлөсөн энэ улс орнуудын шишгийг харах юм бол тэр төрийн албанд бүх шатандаа хулгай хийхгүй, бид худлаа хийхгүй, хулгай хийхгүй, хуурам эхлэхгүй гэсэн үндсэн одоо уран алтан зарчим байна. Бидний дунд цаашлах юм бол бидний дунд ийм үйлдэл хэрхэвч гаргаж болохгүй гэсэн тийм соёл тогтолцоогүй болов. Тэгм учраас энд урьдчилан сэргийлэх соён гэгээр үлхтэй холбоотой бүгдлүүдэн тусдаа зүйл залдаруулж энэ асуудалд ихээхэн ач холбогдол анхаарал тавьж байгаа. Одоо манай замын цагдаа нар энд эндээс нууж хагаад буудаад тэгээд торгул тавьдаг, анаад сууж яадаг тийм байдлаар бол бүх төвшөнд бид нэр тэгж хандаж болохгүй. Харин тэр ёс зүйн аливаа зөрчлөөс урьдсан сэргийлэх соён гэгээр үлх чиглэлийн ажлыг хийхийг энэ хуйлаар бол нэлээд одоо тодорхой өргөжүүлж өгч байгаа гэдгийг Илья баярлаа. За туван гишүүн тодруулга 1 минут. За энэ төрийн албаагчийн ёс зүй бас энэ нийгмийн хангамж цалин цавуутаас холбоотой байхаа. Тэгэхээр энэ тал дээр бол би бас нэлээд одоо үг хэлж байгаа. Тэгэхээр энийг бас энэ манай засгийн газрынхан бас эрхчлийн төсөв мөсвөлдөр оруулж ирнэ гэж ингэж ярьж байгаа. За дээрэс нь төрийн албаны зөвлөлийнхнээс асууя. Орон нутагт явж байхад энэ төрийн албаагч чинь маш олон тоогоро олон жилээрээ дутуу яваад байна. Тэгээд тэр төрийн албаагчдын тэр иргэдэд үзүүлэх оронтой бөглөгдөхгүй дутуу яваад байна гэдэг чинь тэр хэмжээгээр иргэд энэ төрийн үйлчлэгээ авч чадахгүй хохироод байна. Тэр энэтэй холбоотой ямар бодлого байна та бид тэр? А тэгээд тэр шалгалтыг одоо өөрчлөх одоо цаг үед нь тааруулах энэ тэр арга хэмжээ авахгүй л ингээл нөгөөдхөрөө зарлаад ингээд яваад байх уу гэдэг нэг юм асуултыг асууя. Тэгээд энэ нэг л болохгүй олон мянгаараа дутуугаа шүү. Иргэд үйлчлэгийг авч чадахгүй л байгаа. Тэгэхээр төрийн албаны зөвлөл энэ дээр ямар бодлого төв? За, Баатар Зориг дээр хариулах уу? За, 93 дугаар микрофон. За, туван гишүүний асуултанд хариулъя. Бас өмнө асууж исэн гишүүдийн асуултанд ч бас давхар хариулж байна. Энэ хөдөө орон нутгад бас болсон хүчний дутагдал байна, хүний нөөцийн дутагдал. Бүр хомсдлох байдалд орж байна. Энэ бас цалин үлдэлтэй ч холбоотой, бусад одоо зүйлүүдтэй ч холбоотой байна. Энэ дээр төрийн албаны зөвлөл, улсын их хурлаа, дарга, төрийн байгуултын байнгын хороо, ёс зүйн байнгын хороо, бус байнгын хороодоос чиглэл авсан цалин үлдсний шинэтгэлийн асуудлаар, орон сууцны шинэтгэлийн асуудлаар одоо орон нутгийн нэмэгдлийн асуудлыг судлаж үзэхтэй холбоотой сангийн яам, хөдөлмөрийн яамтай хамтарсан
ажлууд бол хийгдэж байгаа болно. За дараагийнх нь тоогоор үзэх юм бол одоогор 1732 сул оронтой байна. 4208 төрийн байгууллагад. Эндээс 144 нь бол удирдах ажилтан байгаа. А хариултын гүцээгээд сонсөө. Баатар Зориг дарга микрофоны өгч. За удирдах ажилтан 144, а гүйцэтгэх ажилтан 1474 гүйцэтгэх ажилтны сул оронтой байгаа. Энийг нөхцөл холбоотой бид нэр сонгон шалгуулалтынхад хуулинд сонгон шалгуулалтын хуулинд өөрчлөлт хуулийг шинжлэн өргөн барихтай холбоотой дагалдан гарах журам дүрмүүд дээр өөрчлөлт оруулж байгаа зүйлүүд бол бий. Ингэснээр одоо хүний нөөцийн хангалт сайжрах, тогтвортой ажиллах, бас одоо тэр туслахуулан зохион байгуулагчдыг ажилуулгахтай холбоотой болзол шаардлагын асуудал дээр өөрчлөлтүүд гаргаж байгаа болно. Мөн адил албан тушаалууд, адил ажил албан тушаалдаа шилжиж ажилладаг ийм одоо зүйлүүд нээлттэй байж байгаа болно. За баярлалаа. За одоо